Okay, hi everyone. Let us know if you can hear us. За сайн байцгаана уу? Бид нарыг сонсч байвал лайк юм уу нэг юм мэддэгтчээрээ бид нарыг сонсогдож байна гэд. За өнөөдөр би special зочинтой. The video is going to be actually in two languages. So it's going to be in Mongolian and English. Anu's going to speak in English. I'm going to translate in Mongolian, okay? So our both English and Mongolian speakers both can watch this video. So we have this month of May is what? Oh, by the way, Anu is our guest. Anu, she is the third child. Yeah. Yes. You're the third child. Yes. So she's the third child of our friend, also our salad master, Chef Sambo. So this is the mini version of Sambo here standing next to me. Anu, you're gonna go what? Are you gonna go to culinary school? Yes, yeah, I'm going this culinary fall. school. Yes. Yes. За өнөөдөр манай Самбогийн маань 3 дахь охин эдгээр чинь том 2 хүүтэй 2 жижиг охинтой байхгүй. Тэгээд одоо энэ 3 том охтуудаасаа том нь тэгээд юу өнөөдөр Самбогийн маань охин нь надтай өнөөдөр бид хоёр өнөөдөр Солонгос хоолийнэ. Тэгээд Ану маань одоо энэ жилээс эхлээд энэ намраас нөгөө юуны тусгай culinary school явах гэж байгаа. Тэгээ мань хүн өөрөө айгу хоол их дуртай. Аавын бас ген энд явж байгаа шиг байгаа. Тийм болохоор Ану маань айгу хоол их дуртай. Тэгээ 5 сар маань одоо нөгөө Asia Pacific Month гэж явдаг Америкт. Тэгэхээр ингээ Аз culture-уудыг янз янзын одоо сургууль, янз янзын байгууллагуудад янз янзын одоо Азийн орнуудыг танилцуулсан гоё ивентүүд болдог. За тийм болохоор өнөөдөр бас салаад мастерд маань өнөөдөр Аз хоолоор хийгээд тэгээ өнөөдөр бид нэр Солонгос хоолийнэ. So for the month of May, Asia Pacific month, we are celebrating in Salad Master our different Asian cultures. And today we're going to have actually Korean dish. What's the name of the Korean dish? The name of the Korean dish is kimchi jjigae or kimchi stew. Okay, kimchi stew. За манай монголчуудын одоо хамгийн бас дуртай ресторан болгонд ороод авах дуртай тий идэх дуртай шүл маань kimchi jjigae. Kimchi jjigae. За өнөөдөр kimchi jjigae өнөөдөр бид нар ямар тоогон дээр хийх вүлээ? 7 quart? 7 quart. За манай 7 quart-ны шүлний тоогон дээр салаад мастрын шүлний тоогон дээр өнөөдөр бид нар энэ шүлөө хийж үзүүлнэ. Манай энэ 7 quart-ны шүлний тоогог маань ерөнхийдөө манай бүх сетүүдтэй бас бэлгэнд авч болно. Тийм болохоор манай энэ тоогоотой зөндөө айлууд бас байгаа. Тийм болохоор энэ тоогоогоо ашиглаад яаж өнөөдөр гоё шүл хийж болохыг үзүүлнэ. Okay, let's start. Okay. So where we going to start? Alrighty, so we have some of our ingredients prepared. Okay. We'll start off with the vegetables. We have onions, zucchini, carrots, and garlic. You can see over here. За ногоонуудаа бэлтцсэн байна. Энд чинь юу вэ? Сонгон байна. Zucchini ногоон хулуу байна. Юу байна? Луун байна. Тэгээд garlic сармис how many garlic? Like 4 pieces. Нэлээд олон хийсэн байна. Дөрвөн ширхэг garlic энд жижиглэлсэн байгаа юм байна. За тэгээд Alrighty, and then we have some beef brisket cut up, sliced into thin pieces. Okay. Айгу нарийнхан хэрцсэн, айгу нэмгэн нарийнхан хэрцсэн үхрийн мах байна. Тэгээд we have tofu. Doesn't matter which kind of tofu you got soft here. Preferably soft. That's what they typically use in Korean cuisine. Tofu дотор ч бас янз янзын тофунууд байгаа шүү дээ. Firm, soft, what else they have? Medium, silken гэдэг 4-5 төрлийн тофу байгаа. Өнөөдөр бид нар хэрэглэж байгаа тофу маань soft tofu байна. За soft tofu-га өнөөдөр бид нар энэ шүлэндээ хэрэглэх гэж байна. What else? We have kimchi. Kimchi. This is the one that I made. Okay. Энэ kimchi-г манай Ану өөрөө хийсэн гэж байна. Гэртээ хийсэн kimchi, дарсан kimchi. Гэхдээ it's good when kimchi is a little bit more sour. More sour. Yeah? The more fermented it is, the better. Тийм болохоор жоохон удцсан kimchi нөгөө заримдаа хүмүүс нөгөө идэхэд гашуун болцсон байдаг шүү дээ. Тэр kimchi-га хадгалаад энэ kimchi жигээгийнхаа шүлэнд хийгүүл энэ идэхгүй байгаа kimchi-га ингээд гоё ашиглаж болох нь байна шүү, тий? What else we have? We have some green chives. You can use scallions, green onions, but green chives work perfectly. Okay. Green chives гэдэг энэ солонгос дэлгүүрүүдэд бол байдаг. Green chives. Гэхдээ ногоон сонгон байж болно. Эсвэл энэ green chives аль нь ч хамаагүй тийм үү? За, what else? And then we have Salt, pepper. Yeah, salt, pepper. We'll be using these for the side dish we make today. Okay. За, давс перц тэгээд юу вэ? Амтлагчудаас байна. За, which for the soup, specifically for the soup? For the soup, we're going to use all 4 of these. All 4 of these. Yes. Okay. За, хамгийн түрүүнд we have what? Fish sauce. Yeah. За, fish sauce байна. Fish sauce бүгдээрээ манай монголчууд мэдэх бах бүх солонгос дэлгүүрт байгаа.
regular soy sauce, all-purpose soy sauce. За ямар ч хамаагүй soy sauce байна. They also have those soup soy sauce, you know. We have that as well, yeah. But can you use could either. use either one. Okay. Шүлний бас тохируулгатай бас soy sauce-нууд байдаг. Тэр ч байж болно гэж байна, энэ ч байж болно гэж байна. Okay. Then sesame seed oil. За sesame-гийн oil монголоор юу гэдэг вэ? Бас нэг өөр нэг. Гүнжтийн тас. Гүнжтийн тос. Okay, гүнжтийн тос. Okay. And What then else? gochujang. Gochujang. Which is red За pepper paste. gochujang гэд манай монголчуудаа сайн мэдэх бах энэ солонгос дэлгүүр болгонд байдаг ийм red pepper энэ халуун даажгаар хийсэн нунтагаар хийсэн ийм gochujang гэдэг ийм Хийж байгаа юм байна. жан шиг юм гэх юм аашаа тий жан шиг. За. Okay. За өөр юу вэ? That's it. That's pretty much it. Okay. So do we preheat our pot? What Yes, we we do? will. We'll do it with some sesame oil just to add some flavor in. Okay. So we can turn it on to medium, high heat. Окей. За тийм болохоор одоо бид нэр medium heat гэхээр нэг ойролцоогоор эдний пилетээр бол нэг ойролцоогоор 5 номер дээр байна. 5 номер дээр юугаа пилетгээ халааж байна. За дээр нь жоохон нэг нэг жижиг хоёр халбаг ийм sesame seed oil тий. Энийгээ хийж байна. Тогоондоо sesame seed oil хийж байна. За what else? Энэ миний анхны рецепи тий. Yes. Тий. Энэ яг манай ануугийн өөрийнх нь хийдэг арга. Кимчижигийг янз янзын хүмүүс янз янзаар хийдэг те. Тэгтээ одоо нөгөө айл болгоны өөрийн рецепи гэдэг шиг энэ манай ануугийн яг гэртээ хийдэг рецепи байгаа шүү. За тийм болохоор за next. What's Okay. next? So once, as this is heating up, we wanted to get Let's put the cover on so it heats up pretty fast. Одоо хэрвээ тагаа таглчих юм бол шүү. Тоогооч айгу хурдан хална. Тийм болохоор тагаа таглаад болвол нөгөө юугаа хийгэн шүү. За юу. Тоогоо хална. Okay. For the kimchi jjigae, typically it's only just meat and kimchi and some onions, garlic, and stuff. But you can really add whatever you want to add. Any vegetables that you have lying around, anything that's about to go bad, you can add in. Okay. Ерөнхийдөө kimchi jjigae чинь бол гол одоо хоёр ingredient нь болохоор мах тэгээ kimchi байгаа тий. За босод ногоонууд бол ерөөсө гэртээ байгаа ямар л бол ямар тий хэрэглээгүй одоо гэрт чинь байгаа ямар л хөрөгчөнд чинь ногоон бай бүх төрлийн ногоонуудыг энэ шүлэнд бас хийж болно гэж байна. Okay, what else? Pretty much just waiting for this. For the skillet to warm up, yeah? Yes. Okay. Let's put one onion just to see the test how's the heated. За нэг сонгон хийгээд үзээ тий. Oh, it's heated. Болцсон байна. Тийм болохоор одоо шууд what we're going to do now? Now we're going to add in just the onions first, let them sweat a little bit and get a little translucent. Okay. За хамгийн түрүүнд эхлээд бид нэр сонгоно хийж байна. Сонгоно нөгөө тосондоо шарж байна. За би бас камера. За тэгээд сонгоно хуураад эхэлсэн байна. Okay. Do you need to let it like brown a little bit or it's Not brown, just a little translucent. Just soften it up a little Okay. bit. За тийм болохоор сонгоно жоохон зөөллөөд Зөөлдрө хөдрөөд ирэхээр нь what we're going to add next? After that, we'll add in our meat. We're going to add in our meat Okay. afterwards. За дараа нь энэ сонгон маань жоохон болоод ирэхээр сонгон маань болж эхэлж байна. Ерөнхийдөө ингээд юу одоо ингээд өөрчлөгдөд өнгө нь өөрчлөгдөд эхэлж байна. Okay. Okay. So you're going to add the meat now or not yet? A little bit longer. Okay. За сонгоо орцсон байна. Once they start to move around, become a little bit more flimsy, that's when you can start adding the. Okay. We can add it for now. За одоо махаа их гэж байна. It's gonna cook down a lot, yeah. Айгу нэмгээ ирсэн болохоор одоо харахад их мах харагдаж байгаа боловч яг болоод ирэхээр ануу маань нэлээд мах нь багаснаа гэж байна. Тийм болохоор нэмгэн айгу нарийнхаа нэмгэн ирсэн болохоор одоо харахад их мах боловч яг болоод ирэхээр юу яана гэж байна. Багасаад эхэлнэ гэж байна. Okay.
What we're gonna do next? We're gonna add garlic now or later? Garlic we add in with the rest of the vegetables because it's cut So up should we cover? Yeah, cover it up. So let's cover it up. За тэгвэл ингээд тагаа таглаад нэг ойролцоогоор 2-3 минут маха болгоод тэгээ өөрийнх нь шүлсэнд нь ингээд маха болгоно. Should we do our side dish now while we waiting for the start on our I side was saying dish? we can do the sauce, the seasoning for the soup. Oh, for the actually. soup. For the Let's soup, go. we'll do that Okay. right now. За одоо тийм болохоор шүлэндөө бид нэр хийх соосоо бэлтгэх гэж байна. За анаа юу хийх гэж байна. За аяганда одоо соосоо бэлтгэх гэж байна. Alrighty, so obviously kimchi jjigae is a spicy soup, so we're gonna add lots of gochujang inside of it. Okay, gochujang, how many spoons you adding? It really depends on the person how spicy they want it. It's Okay. not very seasoned, so it doesn't have a lot of salt or pepper or anything. So Okay, тийм болохоор gochujang-а нэм том халбгаар нэгийг хийж байна. Хэр зэрэг spicy хийхээс тийм үү? Хэрвээ та нөгөө юунд айгүй тийм хурц тийм spicy дурггүй бол арай жоохон бага хийж болно. Арай spicy хиймээрээ бол энээс илүү ч хийж болох юм байна. За тийм болохоор нэг том халбаг юу gochujang-а хийчлээ. За дараа нь юу хийх вэ? and then we're gonna move on to our soy sauce. One tablespoon? We're gonna do a lot of soy sauce. Lots so of this soy is sauce. pretty much all the seasoning that goes into the soup. Okay. So That's about 2.5 to 3 would be good. I would Okay. say. Хоёр ерөнхийдөө 3 том халбаг сой сос хийж байна. Яг л энэ gochujang чи ерөөсөө давс байхгүй юм байна шүү дээ. Ганцхан нөгөө spicy гэдгээрээ тийм үү? Нөгөө улаан pepperтэй л юм байна. Тийм болохоор давс заагуулчгүй хийх хэрэгтэй юм байна. За одоо fish And then the sauce. fish sauce we're gonna add in. Okay. Миний охин одоо ингээд хоол хийдэг бол Лайв ч юм болж байна. About 1. Depends on how fishy you like it. It Okay. depends on the person. Okay. Yeah. За тийм болгоо нэг ахаад нэг том халбаг fish sauce хийсэн. And then you can add some, A little bit of Sesame sesame oil. about half to 1 full one. is Okay. good. Тийм болохоор нэг хагас том халбгаар бол хагас халбаг байхад хангалттай юм байна. За тэгээ бүх одоо юмаа хийгээд юу яаж ин микс хийж байна. So she's mixing all the ingredients together. би үрдэх кимчижгийг ондоогоор хийдэж шүү дээ. Би өөр хийн, манай мөөгийн ондоо хийн. Everyone has their own. Охин бас ондоо. Гэхдээ аавын юу кимчижигээ ануугийнхаа хүрхгүй баха. Энэ дэр үнэнгээр л сурахтай байна. Манай охин бол одоо ер нь бол солонгос өмнөх наснда солонгос юм байсан юм шиг байна. Солонгосоор бол амар сайн, хоолойг бол амар гоё юм. Өмнөх нөгөө юу past life Previous life-тай бол ер нь Previous life-тай. тий. Тэгээд одоо би бол одоо ингээд оролцох хүч гэсэн ингээд автай нэг юм. Гэхдээ манай нөгөө юу ануу маань айгу мундаг өөрөө яг энэндээ дуртай. Тэгээд яг гэртээ яг аав ээжтэйгээ зэрэгцээд ээж аав нь байхгүй үед өөрөө бүх хоолоо хийдэг. Ээж аав байсан ч орох тий хажууд нь өөрийнхөө хоолыг хийдэг. Авсан гэсэн үг тий. Okay. Одоо галтгоонд бол би бол ер нь So Anu just graduated high school. She's only what 19 right 19. now. So she's 19 and she started cooking from an early age. So if you encourage your kids to cook from early on and help out in the kitchen and let them cook their own dishes, this is what happens. Our new generation needs to learn how to do home cooked meals. So this is great, you know. Okay, so it's all mixed in All mixed in. and ready to go. Pretty much ready to go. Okay. Yes. So let's look at the meat. The Yes. meat should be ready to go. Let's look at the meat because meat is pretty much done. Let's open it. You look at this. In less than 5 minutes, pretty much meat is done. Look at that. It's already browned on its own. Yeah. Yes. Look at that. That's great. Okay. Mix everything up. And now we can add in all the vegetables and the garlic. ерөөсө 5 минут ч болоогүй байхад манай мах маань ингээд бэлэн болчихж байгаа байхгүй юу? төрүүлж байна. Шеф өөрөө идээ. За. Alrighty. So we've got our carrots and zucchini. За одоо ингээд ногоогоо хийж гэн, зукинигаа хийж гэн, ногоо хулуугаа хийж гэн, луунгаа хийж гэн, and then garlic. And garlic on top. За garlic-а хийж гэн. За сарамсаа одоо нэмээд хийж гэн. Тийм болохоор одоо ерөөсө бүх ногоонуудаа яг шууд ингээд хийчихэж байгаа байхгүй тий? Ялгаж салахгүй тий? What else we gonna do? Are we gonna add the kimchi too now? Not yet. We're gonna let the vegetables soften up a little bit, and then from there, so then it requires less time boiling. Okay. Тиймээс юм гоё юм байна. So now we just cover it up and let it steam with Okay. the juices from the meat. Okay. Just let that За одоо ингээд ногоогоо
Нэг ойролцоогоор 5 минут болгоно гэж байна. In the meantime, we can work on our side dish. Окей. So За хажууд нь бид нэр бас шүлнийхээ хажуугаар бид нэр өгөрцөний салат хийж байгаа. We're gonna make a side dish. It's a cucumber salad, yeah? yes, It's a cucumber spicy, not It's spicy. very simple. This takes like 10-15 minutes to make. It's Okay. just a sesame cucumber Okay. salad. Okay, so there is no spiciness No or anything. spiciness. Okay. Тийм болохоор You can add if you, you would can like. make yeah. it spicy, but you don't have to, yeah? Yes. So this version is not spicy. not spicy. Yes. Okay, okay. Тийм болохоор манай шүл маань нөгөө одоо spicy болчихж байгаа болохоор те бидний өнөөдрийн одоо хийх гэж байгаа салат маань одоо side dish маань ийм cucumberтай гоё өгөрцөйтэй гоё салат хийх гэж байна. Айгу амархан салат гэсэн. За харъя. Okay. So first, we're gonna cut our cucumber Okay. into more manageable pieces. I Okay. have smaller hands, so I have to cut them a little bit smaller. And then you're gonna four them, so quarter them. Okay. За энийг here. түрүү жил охин юу явж ирээ солонгос явж ирээ. Тэгээд энэ юг банчхан So she learned this dish while she was in Korea last year. Yes. Yeah. Манай охин яг So- 6 хоног солонгост өөрөө бие дааж явж одоо солонгосыг сонирхсан. Тэгээд энэ бол маш том амжилттай байсан. Ер нь хүүхдийг өөрөөр нь бие даалгаж явуулах зүгээр юм байна гэж байна. бараг 2 сар явчихсан. 2 сар явсан тийм. Тэгээ явж ирэхдээ манай охин гол нь тэр улсуудын соёлд нь их сайн ойлгосон. Дээрээс нь хоол ундад их чинь бас өөр гэсэн юу юм тийм. Яг нь зүгээр нэг хийгээд бид нар хийчихвэ шүү дээ. Чи бас хүн quartered- дунд нь байна гэдэг чи өөрөө бас Quarter the ачаалттай биш үү? cucumbers and just cut them Ойлгосон. in smaller. Тэгээд манай охин солонгос яваад солонгос хоолыг бол бүр галзууруулж өгдөг гэсэн тийм. Яадаг гэсэн юм. Галзууруулаад ирсэн. Энэ аав өнгөрөөд байна уу? Охин өнгөрөөд байна Ба уу? битгүү би бол орохгүй гэсэн чинь нэг үсэн чинь орнд нь орцолж явчихсан. Орохгүй гэсэн чинь нөгөө чинь донд нарт ингэж чих гэхэд дөрөв нэг чихэд басан жаа. Хажуунаас заах гад байна. Өнөөдөр аав амраад охин хоо. За. Okay. So we got Энэ болохоор ингээд амархан шүү дээ тий. our cucumbers. За ингээд юугаа хийчлээ өгөрцөөгөө Одоо энэ хийчлээ. сучиртай технологи бас. So we got our cucumbers. Нааша. Okay. Okay. Now what? Now we're gonna add in salt. So we're gonna let this almost like marinade, you can say, Okay. in some salt. За дээрэс нь цагаан давс хийж байна. За давсаа бүр нилээн хийж байна. Yeah. Энэ жоохон өгөрцөнд бол нилээн давс хийж байна. Бараг 2-3 чимх давс хийчлээ. Би бол ийм их хийдгүү. Гэхдээ энэ манайхан яаж ийна гэхээр энэ давсаараа энэ өгөрцөөгөө marinate хийж байгаа байхгүй яа. Нэг одоо давслах маягаар хийж байгаа байхгүй тий. Тэгэхээр тийм шингэнийг гаргаад усыг гаргаад айгуугаа marinate хийж байгаа байхгүй тий. So she added quite a lot of salt, like the good 2-3 pinches of salt, yeah. So that way, she's basically extracting the water out of the cucumber and making it more tastier. Yes. Okay. Exactly. So you want to let it sit. Yeah. So let it sit. Okay. За нэг хэдэн минут жоохон back. Let's go back to veggies. Yes. The veggies should be done. So let's open the veggies. This is a whole production going on here. Okay, and now we can mix it up. Uh-huh. You can see a lot of the juice is already evaporated from all the meat. За одоо харж байна уу та нар энэ махны чинь баг шүлэн ингээд нилээн одоо багсаад байхгүй болцсон байна. За одоо ингээд нөгөө ногоонууд чинь өнгө нэг гоёороо хийвэрээ байна. Тэгтээ нилээн зөөлөрсөн баг. Okay, let's go next. And now we just mix everything up. And we're gonna add in our kimchi now. Okay, за одоо кимчига нэмнэ гэж байна. So it's time to add the kimchi now to the soup. Okay, let's do that. So it's a nice medium bowl kimchi we are adding to the soup. Okay. За намайг өөрийнх нь хийсэн кимчи байгаа. And she actually made it herself. This is a homemade kimchi. Okay. So we added the whole bowl of kimchi in it. Okay. Гэсэн тэнгээс нөө. Yeah, this is everything left. Yeah. Okay. I'm just gonna let it. You can actually mix it up now. За одоо ингээд кимчига, махтаага, ногоотойгоо бүгднийг ингээ холиод гоё амтын нэг жигд болгочих шиг байна. Are you gonna let it cook or you gonna add stock right now?
So we're actually going to add in our seasonings. Okay. So the Oh, sauce the that we sauce. just made, Oh, yes, yeah, the yeah, sauce yeah, that yeah, we just yeah, made, we're yeah, going to yeah. actually add this in. Окей. Нөгөө бидний түрүү хийсэн нөгөө соус байж тээ соус бэлдээдсэн бид нар. За тэр соосоо одоо хийх юм байна. Би шөлөө хийчээд хийх юм баг гэсэн чи одоо үгүй юм байна. Эхлээд соосоо хийж байна. Sauce looks like. Одоо ингээд соосноо хийж байна. Одоо түлхсэн юу байгаа лайв хийхдээ камера сайн арчиж явах бол айгүй үртээс та яриг хийсэн юм дэр чинь би нөгөө камера арчиж Тэр чинь too late. And now we're just going to mix everything up. За ингээд одоо стаа гоё. аюу гой соостойгоо кимчигээ ногоогоо маха бүгднийг ингээ хольж өгч байна. So she's mixing all the ingredients are now the kimchi, the veggies, the meat and the sauce all together. So it's nicely evenly coated. Everything is now mixed up pretty well. Okay, now what? And now, really depends. If you have time, then you can just let it sit a little bit longer. That's what I typically like to do. But we're a little bit of a time crunch Yes, today. so we need to keep our video under 30 minutes. So I told Anu, let's not boil as long as she usually does. So we're going to get it out a little bit earlier than usual. Манай Anu ууг нь бол энэ кимчижигээ хийхдээ хэдэн минут буцлагдаг вүлээ? An hour to an hour and 30. Бараг цаг 30 минут буцлагдаг гэж. Би тэгтээ өнөөдөр нөгөө видеогоо 30 минутын дотор багтаахын тулд хоёулаа тийм удаан буцлахгүй, хоёулаа хурдан гаргаад идчихье гэсэн багхгүй юу. Тэгээд өнөөдөр бид нэр одоо you gonna add the stock? Stock, right over Одоо here. ингээд шүлийнхаа ингээд гаргасан шүл. So is it homemade? Yes, so this Bone is broth? my dad made some beef bone broth, and then we actually added the rest of the kimchi juice into here as well. Okay. So that's why. Энэ яагаад ийм шар өнгөтэй болцсон гэхээр кимчинийхаа жуусыг нөгөө шүлэндээ ийдсэн байна. Зүгээр ясны шүл, өхрийн ясны шүл те. Okay. Гэртээ байнга эдний шүл хийдэг. Okay. You can add it into here now. So it's a bone stock. Let's add the bone stock. Oh, sorry guys. I think I should do about that much. I don't mind if food splashes on me. Okay. Not a bad За thing. одоо ингээд шөлөө хийсэн. Шөлөө хийгээд одоо буцалгах нь тий. Okay, nice. She's mixing everything together. За одоо гоё шөлөө бүгднийг ингээд сайхан. And now taste it, and then see if you want to add any more seasonings, any type of seasonings that you want to add. Okay. За одоо тэгээ шөлөө амсаж үзэж байна. Шүл ямар амттай байна? Ахаа жоохон давс нэмэх үү? Яг just би a бол little bit more soy I sauce. think You think it's good? Yeah, you want to try? No, it's good. I'll try. Давс үйлэх юм. Янз. За гоё. За тэгэхээр амт бол аюу гоё яг таарсан байна гэж байна. Тийм болохоор олон юм нэмэхгүйгээр so we're going to cover now. Yep, cover and let Cover, it. let it boil now, yeah? Yes. So let it simmer. So we're going to let the soup simmer now. Yes. За манай шүл маань кимчижига маань юу яагаад буцалгах төхөөд ихэхээр манай нөгөө яадаг вэ? Манай салаад мас чи хонх дуурж эхэлнэ. Тийм болохоор хонх дуурахаар ерөнхийдөө буцлаад эхэлцэн гэсэн үг. Okay, so we're going to come back to the cucumbers. Yes. So now the cucumbers are pretty much sweating. A lot of juice has been released actually. I don't know if you can really see, but you can see there's a nice wet layer За at the нөгөө бид нар bottom. нөгөө юу яатсан байгаа штэ. Нөгөө давстай нөгөө үрцгийг одоо айгүй ус гараад эхэлсэн байна. It's really wet at the bottom. Тэгээ нэг 5 минутын дотор ингээ гоё ус нь гараад ирсэн байна. And now we can rinse it, thoroughly rinse it. За одоо until- тэгэхээр усанд юу яах юм бэ те? Энэ cold water? Cold water. Okay. Yes. За хүүтэн усанд айгүй сайн зайлах юм байна. Тэр нөгөө нэг давстай нөгөө юугаа зайлах юм байна шүү дээ тий? Okay. So she's gonna go and rinse it. I actually brought you guys my garden fresh onion, green onion. And mint extra. За манай юуны Mana gardening. This is actually straight from my garden. It's already growing in May. So it's fresh mint straight out of the ground, and onions, fresh onions. So this is actually from my garden.
Гоё өнөртөж байгаа. Тэгээ ер нь надад би чинь бүх юм ер нь гэртээ хийж байгаа. Миний охин бүхэл харсан уу? Үгүй шүү дээ. Оо талахын үзүүлдэг. Дааж дуусч байна. Хөөе тэр талах нь дууссан биш. Ер нь талах барай. Өдөртөө болж байгаа юм. За манай ануугийн хийсэн талах. Яа, Оо чи энд байгаа юм. хэрэг. За энэ талах нь уучлаарай. Нөгөө талыг харуулаа. Энийг харууллаа. Энэ нь айгуу гоё харагдаад байна. Эга энд ингээ Манай ануу талах барьж байгаа. Тэгээ манай энэ яг энэ одоо шүл хийж байгаа энэ тоон дотор духовкнд хийгээд гоё талах бариад байгаа. Ийм гоё талах өнөөдөр барьсан байна. Өстө супер. Одоо бүр улам гоё болоод байна. Yeah. Өнгөнч This гоё is the- болоод байна. Texture нь ч гоё болж байна. Ингээ гоё fluffy гоё зөөлөн болж байна. Тэгээд нөгөө энэ crust аюу гоё болж байгаа Yeah, байхгүй. it's the best. Би одоо нөгөө ануу чи нөгөө аюу олон ингээ туршилт хийгээд байгаа шүү дээ. Тэгээ эн чинь нөгөө янз янзын нөгөө патчуд гарч ирээд одоо юм нь улам гоё болоод байгаа байхгүй. Үсэдэг. тэгээ үнэхээр юу энэгээ дуусчихлаа. Устаа за. Окей. Дэндүү олон юм болоод энэ чи. Ануу finish finish. So we've rinsed the cucumber now. It's completely rinsed of the salt. За тэгэхээр нөгөө давсаа бүгдийг энэ хүүтэн усаар угаагаад авцсан байна тий. За окей. Now wash. And now we add in our sesame oil. Sesame oil. We add a За lot of sesame a oil. lot of sesame oil. Yes. Нилээн их sesame oil гэж байна. За нэг бүтэн том халбаг sesame oil. Half, 1.5. Нэг хагасыг бүр хийж байна. Бүр нилээн их хийж байна. Okay. And then Then we're what? gonna add in some black pepper. За хар пест хийж байна. Өөрийнхөө хэрэглээнийхээ. За. Зарим хүмүүс хийж Тэгээд өгнө. илүү жоохон тийм spicy идэх дуртай хүмүүс бол Gochugaru, the red pepper flakes. Нөгөө солонгос нөгөө улаан пест гэдэг шүү дээ. Тэрийг хийж болох юм байна. За. And then we add in some sesame seeds. Тэгээд sesame өрнүүдээ хийчих байна. За ямар ч байсан нэг жижиг халбаг бол хийцэн байна. Окей. And За. that's Тэгээ одоо mix. энэ ястай гоё. Ялангуяа янз бүрийн хоолны дэглэм мэглэм барьж байгаа хүмүүс хүнжтийн тос чинь биеинд маш сайн өвөрцөө тэгээд тэр чигээр уус тийм ээ. Идэхэд аюу урамтай, гоё юмтай. Үнэхээр гоё юмтай. Янз. Айгу амархан та нарт гоё салаад зааж өглөө шүү өнөөдөр. Түрүү жил ануг яг солонгосоос ирсэн нөгөө би хоолны дэглэм барьж исэн. Тэгээд энийг миний охин ээжтэй бүр өдөр болгон хийж өгдөг байсан. Энийг бас тэгээ spicy уулах нь бид илүү дуртай. Жохон горчужаар нэг горчугаар хийдэг тийм. Жохон pepper хийчихлээ. Горчужаар ч гоё байдаг шүү дээ. Гочжин хийж байгаа. yes, Okay. you can add. За ингээд манай side dish манай салат маань бэлэн болчихлоо. За энэ ингээ ануу энэ удаагийн дараагийн удаа Мишель оролцоо дараагийн удаа 2 үгээ оролцоо. Nice. Ингээд ийм амархан тэг амт нь өстой гоё. Эрүүл. Тийм гоё эрүүл тэгээд тэгээ хурдан юм байна. Аюу хурдан ерөөсө 5 минут тий. This one over there. Yes. За ийм гоё side dish. За. Okay. Now we can check in on here. See if Оо энэ хардаа бүр нөгөө юу ятсан бэ? Буцалж байна. За ингээд манай хонх дуграад эхэлчихлээ. Тийм болохоор энэ манай салат пастын бас тогооны ээж шид ийм хурдан энэ тогоо дүрн шүл ийм хурдан ерөөсө 2-3 минутын дотор ингээд буцлаад эхэлж байгаа байхгүй. Энэ бид нэг будааж гинсэн. Будаж ингэсэн үү? Будааж ирэхдээ нөө Одоо хардаа ийм хурдан ингээд хонх дуграад эхэлж байгаа. Бид нэр хонх дугарлаа галаа бүр low нэг болгоно гэсэн үг. Энэ хардаа тэгээ ийм хурдан ийм sensitive байхгүй температур. Гал буурлаа шууд хонх дуурхаа болчихж байгаа. халаалт нь бүх ингээд гадаргуу зэрэг халдаг болохоор Тийм. Бүтэн ингэж 24 энэ одоо бүх гадаргаагаар халдаг учраас тийм. 300 градус гэрчээр халж байгаа гэсэн. When we gonna do chives? we can do it right now actually. Right now. Okay. За тэгвэл chives ногоо. Should we do nogoo and the green onion? I kind of want to use your green onion instead. Do you mind if I use your green onion instead? Yeah, we can. It's very flavorful. Let's do the green onion. Ресипигээр. Биднээс бас ондоо. За тэгвэл одоо ногоон сонгон хийх гэж байна. Манай garden-аас ирсэн болохоор аюу гой fresh байгаа. Бүр амт өнөр мөнөр бол тасархаа. За юу маань шүл маань ерөөсө буцлаад эхэлсэн. So we're gonna add green onions. Then when we're gonna do tofu? Tofu we can actually add in as well. Right Actually, down. Okay. Yeah, let's cut that up actually. So we're gonna cut up. За одоо тийм болохоор шүл буцалсан болохоор одоо тофуга ногоон сонгоно угаагаад хэрчээд хийхэд бэлэн болох юм.
энэ soft tofu болохоор кимчи жигэнд аюугаа. Харин soup нь болохоор нөгөө сүндүгүү. Sundubu. Yes. Бид нэр сүндүгүү хийх үлээ. Yeah, we can if we want. Бид нэр I schedule don't оруулсан байлаа. know. Сүндүгүү ороагүй. Yeah, I Ороагүй. don't think it did. Гэхдээ оруулах Сүндүгүү амархан. манай хүн янз юм. Тийм үү. Тустай яасан. За Нас сүндүгүү юм чинь. Right? сонгоо одоо гоё байгаа. Шинэ өгцөн санаа. Ихтэй өгцөн. Биш чи хизээ ирчээд юм уу болчихсон. Энэ вэ шүү дээ. Түрүү жилийн өвөл нөгөө 10 сар хөлтгөөс өмнө би нөгөө хідэн сонгоно үлдээсэн байсан баг. Тэгсэн тэрнээс буцаад ургаад ирсэн. Яасан гоё тий. Тий. Тэр энэ түрүү жилийн өвлийнх байхгүй. Манай гарденд чи эн чин 100 жин өвлж нь урагд угаараа нөгөө фрост болтол 11 сар болтол бид ногоон сонгон гарденаас тасрахгүй тий. За Агаж дуурайч хийдэг шүү гэж манай байглаа. Өнөөдөр харин яагаад намайг ажилдаа явахаас өмнө энэ хэд маань намайг хооллох гээд эрт юугаа лайв хийж гин. Тэгээд за ингээд кимчига юугаа тофуга хэрчиж гэн. So she's cutting up the soft tofu into 3 rows and around maybe a quarter-inch thick slices. So these are the kimchi that's gonna go. Can you show the one? No, just one piece. Just Can one you just piece? show one piece? That's it. Ааха. За иймэрхүү байх юм байна. Okay. За so you can cut now. You can cut the onions. And yes, now for the onions. За ногоон сонгоно одоо хэрчих гэж байна. Төсөөгөө тавьчих. Yes, please. Thank you. За Alright, so ийм now олон туслахтай байх чинь зүгээр ч юм дөө. Харин тийм. Аа? now we're just gonna do some slices, diagonal slices for the green onion. За ногоон сонгоно одоо гоё ингээд. Энэ соо юм шиг. Ташуу хэрчих гэх юм уу? Юу хий ингээд диагонал хэрчих юу хий? Yeah, how would you? Зүгээр л Ташуу хэрчих үү? ташуу. Okay. За. Сонгон гоё үнэртэж байна. Yeah. Сонгон гоё гоё байна. үнэртэж Би байна. энэ өгсөгээ идээд байна. Би энэ үнэхээр дуртай. Okay. Okay, so the onions are ready. These are ready, and now we can open up and check on the soup, see how it's doing. За. Өстөө гоё. Хамстай. Одоо манай энэ галаа лоо болгоцсон байгаа шүү дээ. Бүр лоогийн лоо нэг дээр байгаа. Тэгээд ингээ хардаа ингээ шүл болцсон. Ерөөсөө I added шаардлагагүй. Okay. Now let's add. tofu, Tofu. and За одоо ингээд шүлэн дээрээ тофуга ногоон сонгонтойгоо нэмээд. So we're gonna add the sliced tofu into the kimchi soup, Тэгээ яваа. and then we're gonna do green onions. green onions as well. За тасархаа. Nice. За одоо хаах уу? Yeah, for just a couple more minutes. За тэгээ нэг 2 минут дахиад таглаад жохоо ногоогоо tofu ахаад heat up. болгочих юм байна тий. Yes, let the tofu heat up. Окей. Тофугаа талааж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээс биш нэг юм болгоод байгаа юм байхгүй. Тофугаа жоохон халаагаал. So basically we are just putting for 2 minutes just to warm up the cold tofu. So the tofu is cold, you know, straight out of the box. So we're just warming up the tofu for 2 minutes and the soup is ready. That's it. Yes. Did you want to show the rice, Dad? Райс. Okay. Yes. За эдгээр манай будаа агшаагч нь бас юу хийсэн байна? Хамгийн гол будаа гшахтаа. Бор Хар будаа. хар цагаантай олсон юм байна тий. Тэгээд нөө хар будаа нь өөрөө ийм одоо Өнгө оруулалт, purple өнгө оруулалт болчихдог. Энэ бол хамгийн эрүүл хэлбэрээр будаа идж байгаа маа. Яг хар будаа ч өөрөө маш их агуулмж өндөртэй. Витамин эрдэс үтсний агуулмж өндөртэй. Тэгээ ингээ яачих тэгэхээр энэ эрүүл хувилбар гэж хэлж болно. So this is a mixed actually rice, white with the black rice. So the black rice gives that purplish dark purple color to the rice. So Яа. really nice, healthy, full of vitamins. Cooked on our MP5, our multi-purpose pan 5-quart on rice 2 setting. So it's when it's finished done, Хар будаа юу хоёрыг хадаад. it stops on 150 degrees so it keeps it warm. За ингээ будаа болцохоор 150 градус дээр зогсчдөг байгаа.
150 градус гэдэг маань халуунаа бариад халуун байлгаж байна гэсэн үг шүү. За юу. Тэгэхээр ингээ 150 дээр болцохоор ерөнхийдөө будаачин болцсон гэсэн үг. Okay, so I think We're pretty much ready. we are ready. So let's turn it off. За галаа унтраалаа. Суп бэлэн. So open the soup. Final reveal. Nice. Ста мөнгө аягаа. That's it. Voila. It's ready. Энэ нэстэ жинхэнэ солонгын 7 өнгөтэй хоол их юм шүү дээ. It's really nice. Кимчи жигээд байна зөндөө олон гоё It has fermented kimchi, all kinds of veggies, plus tofu. It's all very healthy and hearty homemade meal. За ингээд манай өнөөдрийн ингээд хичээл маань өндөрлж байна. Тийм болохоор хоолоо аяглаад гой тавь. Тэгээ. Гой та хоолоо аяглаад тавь. Тийм болохоор будаага тавина, өвгцөөгөө тавина, өвгцөй маань энд байна. So this is our cucumber relish salad. And then we're gonna do soup and we're gonna do rice on the side. Yeah? Okay. За тийм болохоор будаага аяглаа, шөлөө аяглаа. Тэгээ манай салаад маань бэлэн. Гоё нөгөө аяга будаага жижигхэн аяга нь тэгээд. За нөгөө олон аягнаас арай аяга болохгүй юм биш үстэй. Самбуу минь. Стилтэй. Мөнгөний тааруулах гэдэг. Манай өнөөдөр хүнсээ авсан бүх мадад хийж байна. Түнгээл янцтай. Ямар гоё юм бэ? Энэний зургийг авах шүү даа. Зураг авах хэрэгтэй байна. За ингээ энэ будаа. За энэ өстө супер. Өвөрцөний салаад кимчи жигээ. За одоо хараарай. Ийм гоё салат байна, будаа байна, кимчи байна, кимчитэй суп байна. Ингээ шүл будаатай ингээ салааттай ийм гоё эрүүл хурдан гоё өнөөдөр гоё хоол өнөөдөр зааж өгсөн ануудаа өстө баярлалаа. Тэгээд хараа энэ дээр бас нэг тип болгоод манайх сүүлийн үед нэг хэрэгжилж байгаа ерөнхийдөө бол нэг хамгийн их минералтай гоё давсаа танилцуулж байна. Real salt. We put it in there. Бачаа. Одоохоо. Real salt би бодноос гаргаад. Энэ. За ийм бодаага, ийм давсаага. Яг наатаа өгдөө. Манайх сүүлийн үед бол нэлээд хэрэгжилж байгаа. За ийм гоё минералтай. Яг Ютагаас гаралтай. Ютад байдаг ийм гоё минерал витаминтэй real salt гэж байгаа. Тийм. Одоо дэлгүүрт байгаа энэ нөгөө нэг цинкер савтай нөгөө $1 20 центийн давснууд бол жинхэнэ давс биш шүү. Тэр бол ерөөсөө химийн гаралтай хортой шүү. Тийм болохоор ингээд яг жинхэнэ далайн юм уу уулнаас гаралтай, байглаас гаралтай гоё давсаа хэрэглээр ийм real salt гэдэг. Нөгөө microgreen-үүдээ тавьчихсан. Одоо урган штэ. Одоо энэ нэг 3 хоногийн дараа гэхэд аюугаа ингээд нөгөө соёолоод гараад ирнэ. Тэгэнгүүт энэ хар аюуг нь эсхий тагийг аваад тэгээ байгалийн гэрэлт юм манай нарны гэрэлт тавихаар бүр ийм гоё ногоо юм болох нь шүү дээ. Эний чинь бас авахд үнэтэй шүү дээ. Нэг ийм жижигхэн $1. Тэгээд хэрвээ та нар farmers market-д очиж исэн бол айгүйх олон farmers market ийм microgreens айгүйх зардаг. Айгүй тийм дөнгөж одоо боловсроо дөнгөж гарч ирж байгаа юунууд байгаа. Ногоо гэсэн үг. За тэгээд тэрийг эднийх ингээд ийм тусгай юм боксонд ургуулж байгаа юм байна. Тийм болоо гэртээ ургуулхад айгүй амархан. Гэрт ургуулхад маш амархан. Ерөөсөө маш амархан. Окей. За хоол тасархаа. Бүгдээрээ тэгээд дараагийн видеогоор уулзъя. Ахаад энэ дараагийн 7 хоног бид нэр ахаад нэг өөр шин гоё солонгос хоол хийнэ, тий? Тийм болохоор одоо манай монголчууд аюу гоё солонгос хоол их дуртай байдаг учраас яаж одоо салаад мастрынхаа тоог ашиглаад гоё солонгос олон төрлийн хоолууд хийж болох уу гэдгээ бид нэр өнөөдөр бас хэд хэдэн гоё гоё хоолнууд зааж өгнө, тий? Thank you Anu. Thank you Anu. Our new salad master chef. Okay, bye.